Зяюацхан бомборнууд минь. Ютубер төвшгийн хэдхэн хоногийн өмнө ярьсан бичлэгүүдийг үзсэн хүмүүсийн зөндөө байгаа бах тий. Тэгвэл энэ бичлэгт яригдсан Тайваны алдарт аимшиг яриа болох улаан хувцастай жаахан охины тухай ийм 3 кино байт юм байлаа. Эхний 2 анги нь мэдээж яг энэ улаан хувцастай ууланд байдаг охины сүнсний тухай бол 3 дахь кино шал өөр буюу загсан Чингис нэг сүнсний сэдвтэй байт юм байлаа. Хит хитэн комент ирсэн тул юу ч гэсэн эхний ангийг нь тоороо оруулахар шийдлээ. Наа харин энэ анги нь таалагдаад дараагийн ангийг нь үзье гэвэл мэдээж суугтаа сабаа дараад яг энэ бичлэгний доор үзье гэд комментоор бичээрэй. Чин Вэй Хав найруулагчийн 2015 онд найруулсан The Tag Along буюу яг нөгөө Тайван улсын хүмүүсийн дотор ам дамжин яригддаг алдарт уулын сүнсний тухай гарах бөгөөд 2016 оны Taipei Film Awards-аас шилдэг эрэгтэй эмэгтэй жүжигчний шагнал аваад амжсан байдаг. Тэгэхээр бас л хоосонгүй нэлээ үзээтэй кино гэдэг нь харагдаж байгааз. Тэгэхээр олон юм яриад байх уу? Шууд 2015 онд хийгдсэн The Tag Along киноны 1-р анги руугаа шууд орцгоё. Энэхүү домогт сүнс нь хүүхдийн эсвэл сармагчны дүрээр харагддаг ба хохирогчийнхоо гимшиж явдаг зүйлийг нь ашиглан ховсдож удирддаг. Хэмээх үгсээр кино маань эхэлнэ. Нэгэн эмээ шөнөөр ууланд ганцаараа явах ба араас нь хэн нэгэн нэрээр нь дуудснаар ор сураггүй алга болсон байдаг. Манай киноны нэгэн чухал дүр болох хоо эмээ сая алга болдог эмээгний 90 сурвалжилж буй зураг руу хайчвдаа чи хурдан ирээрээ хамтдаа дууд уулцгаая хэмээн их хэл харамсалтайгаар хэлж харагддаг. Манай киноны гол дүр болох Вэй сэрүүлэгнээс хоцрон яаран сэрээд эмээ хоорууга эмээ та намайг сэрэхгүй яасан юм бэ? Яагаад сэрүүлэг унтраачихсан юм бэ гэдэл үглэн эмээгийнхээ бэлдсэн хоолноос хальт идчихээд ажилдаа гараад явна. Хоо эмээ өдрийн хоолыг нь бэлтэнгээ одоо найз охинтойгоо гэрлэх болоогүй юу? Бүтэн 4-5 жил хамт байлаа штэ. Өнөө орой аваад ир хамтдаа хоол идэ. Хөө энэ өдрийн хоолоо мартчихлаа штэ гэдэл орлоод үлдэнэ. Вэйг дөнгөж ажилдаа гарахад гэрт хоо эмээг хэн нэгэн нэрээр нь дуудах ба Манай Вэй найз охин Ичүн эфэнд ажилдаг ба Вэй ажилдаа явахдаа чихвчээр найз охиныхоо сонсон их хэл инээ талд нь жаргалтаа явж харагдана. Вэй үл хөдлөх зуучин ажил хийдэг ба ажлын нэгэн шинэ өдөр эхэлж үйлчлүүлэгч нартаа байр танилцуулж явхад эмээн залгасан ч манай хүн салгаад л хайна. Гэтэл гинтэл ардуур нэг зүйл явж харагдах ба гайхан очвол эмээгийнх нь бэлдсэн өдрийн хоол нь байж ахын тэр. Манай Вэй ч эмээ нэрэд явсан юм байх таа гэд гайхан эмээ рүүгээ эргүүлэн залгахтал эмээн дуудлагыг нь авдаггүй. Эмээ нь орой найз охин авчраараа гэсэн тул найз охин Ичүний ажил дээр очин ажлаас нь аваад гэртээ харих замдаа нэгэн байраар хамтдаа орно. Манай Вэй ч яг л ажиллаа хийж байгаа мэт уг байшин танилцуулан найз охинтойгоо маазарч байгаад яг барилдах гэтэл найз охин нь уурлаад л эхэллээ дээ. Би хүүхдтэй болох гэрлэх тухай ямар ч бодлого байгаа гэж чамд хэлсэн штэ. Бас гэрлээд хамт амьдралаа гэхэд эмээтэй чинь яаж хамт амьдрах юм бэ гэдэл уурлаж гарлаа да. Манай Вэйж зөрүүлэн уг нь би чамтай гэрлээд амьдрах гээд эмээгийн байшинг барьцаанд тавиад энэ байшингийн урьдчилгааг төлчихсөн штэ гэдэл их хэл гомдсон царайтай харагдана. Манай хоёр Вэйн гэрт ирэхэд эмээ нь хоол бэлдээ тавьчихсан байх ба их хэл дуу муутайгаар манай нөгөө найз эмгэн олчихсан байна лээ. Би явж тэрнтэй хамт дууллаа гээл гараад явчихна. Найз эмгэн гэдэг нь яг нөгөө киноны хамгийн ихэнд ой дотор явж байгаад араас нь хэн нэг нэрээр нь дуудаад алга болдог эмгэн. Манай хоёр ч за эмээ завгүй юм байна да гээл хоолоо идэхээр явна. Өглөөч болоход байрны харуулах нөгөө алга болдог эмээг олон тэр хавайл нэг юм болно. Вэйж бас л сэрүүлэгнээс хоцрон яаран сэрэхэд эмээ байхгүй өдрийн хоолыг нь бэлдээд л тавьчихсан байна. Вэй ажилдаа явахаар гарахад нөгөө ор сургуу байж байгаа дөнгөж олцсон эмээтэй таарах ба нөгөө эмээ нь манай хүнийг харснаа өдөөс нь уучлаарай гэдэл давтан хэлээд байдаг. Вэй ажил дээрээ байхад хинээс ч юм нэгэн илгээмж ирэхэд дотор нь жижигхэн видео камер байхан тэр. Доторх дүрсийг нь үзтэн л өөрийнх нь эмээ болох хоон найзуудтайгаа их хэл хөвгөлтэй ууланд алхаж буй дүрс байх ба яг ард нь нэгэн сонин улаан хувцастай жоохон охин харагддаг. Вэй ажлаа таран гэртээ орохын өмнө нөгөө харуулах дээр очин нөгөө алга болдог эмээгийн камер биш үү гэхэд харуулах өөдөөс нь мөн байна штэ алив гэрлүүн явцгаая гэдээ дагуулж явхад гэрт нь хинч байдаггүй ба тог нь бүр тасарчихсан байдаг. Вэй харуулах хоёрч гайхан дотгош ортол
Маргааш нь болоход хоо эмээ бас л гэртээ байхгүйсэн тул найз охин ичүүнтэйгээ хамт харуулахын камерын бичлэгийг үзэж байтал эмээ нэгэн улаан хувцастай жаахан охинд хөтлүүлэн явж буйг харагдах ба өчигдөр нөгөө байшинд харуулахтай хамт орсон дүрсээ харахад мань хоёрыг байшингаас гарan буулжиж байхад яг ард нь нөгөө жаахан охин ч мөн байсан байдаг. Хоо эмээг алга болсон гэх зурагт хуудснаач зарим хүмүүс ч нөгөө домгийн улаан хувцастай охиноос сүнс аваад явсан байна л хэлцдэг. Маргааш нь болоход вэйг эмээн дуудан сэрэх ба мань хүнж гайхан галтгоонд очтол өөрийнх нь багтаа эмээтэйгээ хооллож буй дүр зураг хальт харагддаг. Багийнхаа дурсамжийг харсан вэй яг эм орон байж байтал бас л хэн нэгэн манай вэйг нэрээр нь дуудана. Вэйч гайхан хартал Хачвай. Вэй найз охин ичүүнийхээ ажил дээр огт хэлэлхүү очсон байх ба найз охин нь ажлаа яаран дуусгаад гартал манай вэй бүр хөлөрчгсөн нэг л өөр хүн шиг хүүтэн хоолоогоор эмээ намайг чамайг авчираарай гэж хэлсэн хамтдаа хоол идэ гэдэл нэлийн эвгүй хэлнэ. Найз охин нь ч эхлээд эмнэлэг орж чамайг үзүүлээ би чинь муу байна гэд эмнэлэг дээр очтол вэй гинтэл алга болчихно. Вэйг хайж байгаад олон очтол эмнэлгийн яраа хүүхдүүдийн өрөөний гадна чи ер нь яагаад надтай гэрлэхгүй гэдэг байгаа юм бэ? Яагаад хүүхдтэй болохгүй гэдэг байгаа юм гэдэл тис өөр хүн шиг хэлэх ба найз охин ичүүн нь ч чимээгүй байлдаа нэлэх хүүхдүүд уйлаад байна штэ гэж хэлээд вэйг явсны араас харвал өнөө өрөө нь хоов хоосон байхан дээр. Манай хоёр явсаар вэйн гэрт иртэл гэрт нь ийм нэгэн эвгүй зүйл хальт харагдах ба вэй баярлаа эмээх гоё хоол байна гэдэл идэж байхад ичүүн галтагоонд очтол битүү өт хорхоо идээд сууж байхан дээр. Найз охин ичүүн нь сандран гараад хамгаалагч ахыг дагуулan ортол вэйж байхгүй хоолны ширээн цов хоосон байхан тэр. Кадр солигдоход вэйийн эмээ хоон ганцаархнаа нэлээд халтаажсан байдалд алхаж байхад нь цагдаа нар олдог. Хамгаалагч ах ч нэг л зүйл биш байгааг ойлгосон тул вэйийн гэрт ичүүнтэй хамт орон бөөнл сүнс өдр зайлуулах зан үйл хийн. Ичүүн ч вэйийн өрөөнд орон хамтдаа ахуулсан зургуудаа хараад битүү эм оростой. Ичүүнд эмнэлгээс дуудлага ирснээр очивол вэйийн эмээ ашгүй цагдаа нараар хүргэгдэн эмнэлэгт ирчихсэн байх ба ичүүнийг очтол вэйийн эмээ танин би вэйийн нэрийг хэлчихсэн би вэйийн нэрийг хэлчихсэн гээд дахин орилж байснаа гинтэл бөлжөд эхэлнэ. Харуул ах ч ичүүнд энэ яг нөгөө сүнс мөн байх шиг байна. Чиний харсан зүйл ч гэсэн вэй биш сүнс байсан байна гээд хэлхэн тэр. Ичүүнд гэртээ гарan нөгөө сүнсний тухай интернетээр жаал ухаж судалтал үзэж буй мэдээнд нь яг л нөгөө улаан хувцастай охин байх ба нэгэн ярилцлагт тэсэж дэлбэрэх зүйл ашиглавал энэхүү сүнсний ховсыг арилгаж чаддаг л хэмээн ярилцсан харагдана. Яг энэ үеэр харуул ахыг пүүтгэндээ ажиллаа хийж байхад маргааш нь чичүүнийг эмнэлгээс дуудах ба вэйийн эмээгийн бөөлж дундаас нуруундаа гавлын яс шиг хэтэ нэгэн төрлийн эрвэхний авгалта амьдаараа олдсон ба яаж ходоодонд нь амьдаараа орсон тухай бид огт ойлгохгүй байна л гэнэ. Ичүүнч гэртээ харин өнөө эрвэхний хээ гарган харуул яг л нөгөө мэдэн дээр байсан сүнс охины царайтай ижилхэн байдаг. Ичүүн усанд ороод унтаж байтал 我们常发边走，后来发现他哥哥怎么往前走，这个时候我们要叫醒他。
хэмээн цочин сэрээд Вэйийн эмээг эмнэлгээс нь аваад гэрт нь хүргэж ирдэг. Ичүүнийг ажилдаа гарах гэтэл эмээн татан суулган тэр нэг зүйл над дээр өчигдөр орой бас ирсэн. Намайг Вэй дээр аваачиж чадна гэсэн. Түүнд гутал хэрэгтэй гэж байна лээ. Ер нь явах нь би л байсан юм. Та нар биш гээд сонь зүйл ярьж эхлэхэн тэр. Тэгснээ Вэй чамд маш их хайртай юм байна. Тиймээс л чиний нэрийг хэлээгүй учраас чи энд эрүүл сарвал байгаа юм байна гэдэл бас л нэг учир битүүлэг зүйл хэлэхэн тэр. Нэг л зүйл сонирн богоос хамгийн ихэнд алга болдог эмээ гинэд гарч ирснээр Вэйд уучлаарай гэдэл байсан. Гэтэл удахгүй Вэй эмээ алга болон эргэн гарч ирснээр ичүүнд би Вэйийн нэрийг хэлчихсэн юм аа гэдэл яриад идэг. Нэг тийм яг л нөгөө домгийнхан дагуу бүтэн нэрийг нь мэдчихвэл тухайн хүнийг нэрээр нь дуудан авч яваад нэрийг нь хэлсэн хүнийг судлаж явуулаад байгаа ч юм шиг. Нэчүүнч ажиллаа хийж байхдаа давуу талаа ашиглан нөгөө Вэйийн эмээгийн бүлжснөөс авгуулдаа намдаараа олцсон ирвэхэнэ тухай ярин ийм төрлийн ирвэх маш ховор юм байна лээ. Хаагур амьдралд тухай мэд хүн байвал хэлээрэй л гэхэд төд бодлого нэгэн сонсогч залхан нэгэн уулын нэрийг хэлдэг. Нараас нь цагдаа нараас дуудлага ирэн яван очтол мэдээж л Вэйийн эмээ дахиад алга болчихсон байдаг. Нэчүүнч цагдаа нарт нөгөө сонсогчоосоо сонссон уулын нэр болох Ван Лонкен гэх нэрийг хэлээд энэ уулыг шалгаж өгөөч би хамт явъя л гэн. Энэ үеэр Вэй эмээ нөгөө гутлаа барин ууланд ганцаархнаа алхаж яваа харагддаг. Нэчүүнч найз залуу Вэйийнхаа гэрт байхдаа хамтдаа авахсан зургаа эргүүлэн харуул ард нь Нэчүүнээ би чамтай 5 жилийн дараа гэхэд заавал гэрлэн хэмээн битсэн байхыг нь хараад ичүүн усан нүдлээстэй. Маргааш нь чуулж Ирлийн багийнхантай хамт явж байхад нэгэн ажилт нь бид таны найз залуу болон эмээг нь хайх Ирлийн ажиллагааг эхлүүлэх гэж байна. Мөн та өөрийн дураар явж байгаа тул гарчуулах эрсдлийг хүлээн зөвшөөрч байна гэд энд гарын үсэг зураараа хэмээн цаас өгснөө. Нараас нь ой товрох юм өөр эрсдэл учрвал ашиглаараа хэмээн шүүгэл улаан даваа болон дохионыгаал хэдийг өгнө. Өнөө уулан дэрэн Ирлийн ажиллагааг эхлүүлээд удаагүй байхад нөгөө улаан хувцастай охин хальт харагдснаа ашгүй Вэйийн эмээг шууд олдог. Түргэн дуудан эмээг өгч явуулах гэж байхад ичүүн рүү харан чи орж болохгүй буцаад яв хэмээн давтан хэлээд байдаг. Ирлийн багийн ахлагч эмээгийн барьж авсан гутлыг олоод та бидэнтэй цааш явахад итгэлтэй байна уу гэхэд ичүүн огт эргэлзээгүйгээр тийм айлгэн. Норойн чулж Ирлийн багийнхантай хоноглох газараа байж байхад Ирлийн багийнхан нэрэл Вэйийн эмээ энд байлаа шүү те. Нэчүүнэ та энэ уулыг ер нь яаж мэдсэн юм бэ гэхэд би тэтгэвртэй гарчихсан Ван гэх уулчнаас дуудлага авахд хэлсэн юм аа гэхэд Ирлийн багийнхан гайхаж нэлээд эвгүй болно. Учир нь тэрхүү алдарт уулчин Ван нэлээд хэдэн жилийн өмнө өнгөрчихсөн хүн байдаг. Маргааш нь чулж Ирлийн ажиллагааг үргэлжилж байтал 3 салаа зам гарснаар багийнхан 3 салж явдаг. Нэчүүнч би энэ жаахан эвгүй болж байгаад нэг хартал багийнхнаасаа хэдийнэ тасарчсан ганцаараа үлдснээ ойлгоно. Нэчүүнч сандран өгсөн даавуугаар нь моднуудад тэмдэг тавьж нөхсөн шүглийг нь үлээсэн ч Ирлийн багийнхан хальт харагдаад байгаа мөртлөө сонсохгүй яваад л байдаг. Болсон үйл явдалтайгаа эвлэрэн хальт юм мэдээд сууж байтал гинтэл мөрөн дээр нь хин нэгэн цочин бостол наврах том нөгөө ирвэхий байхан тэр. Тэгснээ далавчаад илхэн бөөн жижиг ирвэхэнүүд явуулахад ичүүн ухаан алдаад ундаг. Гинтэл нэрээр нь хин нэгэн дуудан сэрэхэд энэ эвгүй хүүхэд нь ээжээ та намайг яагаад хайсан юм бэ? Намайг хүсээгүй гэж үү гэхэд ичүүн хүүхдийг очин цэврэн аваад намайг уучлаарай гэдэл уйлж эхэлнэ. Яг нөгөө киноны эхэнд энэ сүнс нь хохирогчийнхаа гимшиж явдаг зүйлийг нь ашиглан ховстож удирддаг гэсэн штэ тий. Тэгэхээр манай ичүүн өмнө нь хүүхдтэй болоод хүүхдээ ахуулж байсан юм шиг байгаа. Нийнхүү уйлж байгаад гинэт сэртэл өмнө нь Вэйийн урьдчилгааг нь төлчихсөн хэмээн хэлж байсан байшин сэрэх ба Вэй юу ч болоогүй мэт өглөөний цавилдээд л сууж байна. Тэгснээ Вэй чамайг эмээтэй хамт амьдарч чадахгүй гэдээ байсан тул эмээг хөгшчүүлийн асрамжийн газар явуулчихсан шүү л гэн. Нэг л зүйл биш байгааг анзаарсан ичүүн цаад хаалгаар гарах гэтэл Вэй шууд хориглон зогсооно. Би хоо эмээтэй яг одоо уулзмаар байна гэхэд Вэй мөн л ижил хориглоно.
Нэчүүн ховсод байгаагаа ойлгон эрлийн ажилтны өгсөн нөгөө дохионы галыг асаатал ховс арилж ой дунд одоо хүртэл байгаагаа ойлгоно. Эвгүй жижигхэн сүнснүү тойрон байх ба Вэйийг модны мөчрөөр орон хорьсон байдаг. Вэйийг тэндээс аван холдуулахад Вэй нэгэн заавал үлдэх ёстой чи яв би өнгөрсөн гэдэл байхан тэр. Мань хоёр гүн явтал гинтэл нөгөө жижигхэн эвгүй охин гарч ирэн Вэйийг мөргөн унгаагаад Нэчүүнийг модны мөчрөөр хөлж орхидог. Жижигхэн сүнс бүр эвгүй чөтгөр болон Нэчүүн рүү ойртон хоолойг нь боож эхлэх үед Нэчүүн өмнө болж байсан бүх л сайхан болон муухай зүйлсүүдэд төсөөлөн бодсноо халаасандаа байсан үлдсэн ганц дохионы галаа асан нүдэнд нь зоосноор наашгүй нөгөө хүлээсэн тайлагдаж нөгөө эвгүй чөтгөр болон бусад жижигхэн чөтгөрүүд холддог. Нөгөө чөтгөрч бүр уурлан хувирч яг дахин дайрах гэхэд нэрлийн багийнхны маш том дохионы буу тэнгэрч задран хаа сайгүй гэрэл цацруулснаар ашгүй сүнс чөтгөрүүд бүгд замхран алга болдог. Нэрлийн багийнхан ч манай хоёрыг олон эмнэлэгт хүргэнэ. Хэсэг хугацааны дараа Нэчүүнч жирэмсэн болсон байх ба Вэй болон Вэйийн эмээтэй их л жаргалтай харагдах ба ажиллаа хийж байхдаа эфемер хайртай хүмүүстэйгээ аюулгүй амар тайван амьдрах нь энэ хорвоогийн хамгийн сайхан зүйл юм шүү хэмээн хэлдэг. Нэчүүний хэвлийдэх хүүхдийн эхоны дүрсийг харуулж байхад хүүхд нь гинтэл нүдэ нээхэд хавхар том нүд харагдаснаар кино маань дуустдаг. Энэ ч бас л үзээтэй эвгүй кино байх шүү те. Гэхдээ сүүлийн хэвлээд хүүхдийн зурагнаас харуул юмс бас арай л дуусаагүй дараагийн анги нас л нэлээ эвгүй л байх болтой шүү те. За юу ч гэсэн энэ хүртэл үзсэн бүх бамбарнуудаа баярлаа. Дараагийн ангийг нь үзхийг хүсвэл юу ихэ мэдж байгаа штэ те. Саба дараа л сүсгэлээ байж байгаарай.